Та бүхэн бичлэгээ зогсоогоод 27 дээр 1-ийг нэмэхэд хэд гарахыг, а мөн хэрвээ боломжтой бол 27 дээр 10-ыг нэмэхэд хэд гарахыг маш хурдан олоорой. За бүгдээрээ хамтдаа оцгоё. За магадгүй чи энэ чинь амархан штэ гэж хэлж байж магадгүй. Магадгүй чи за хэрвээ би 1-ийг нэмбэл энэ 27-гийн дараагийн тоо гарах болно гэж хэлэх бах. Хэрвээ 1-ээр илүү гэвэл 28 болно. А гэхдээ энэ даалгаврыг хийж байгаагийн учир нь юу вэ гэхээр бүгдээрээ оронгийн утгын талаар авч үзэх хэрэгтэй байгаа юм. Тэгэхээр энд 27 гэсэн тоо байна. Бидэнд 10-ийн оронд 2 байна. Энэ бол 10-ийн орон. Энэ мөн 1-ийн оронд 7 байна. Эндээс чи 27 гэдэг тоог 2/10 буюу надад 10^2 бүлэг энд байна. Мөн 7^1 буюу энд 7 ширхгийг нэгж байна гэж төсөөлж байна. Тэгээд дараа нь хэрвээ би 1-ийг нэмж байгаа бол энэ нь эдгээр 1-ийн утгаас 1-ээр илүү байна. Тэгэхээр зүүн гар талд ямар байх вэ? За надад 2/10 байгаа. Харин одоо би хідэн нэгжтэй болж байгаа вэ? 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8 нэгж. Тэгэхээр энэ 28-тай тэнцүү болно. Гэхдээ энэ оронгийн утагдах гишүүний талаар судлах нь дараа чанд математикийг илүү гүнзгий судлахад хэрэг болох болно. Одоо 27 дээр нэмэх нь 10 дээр ижил үлслийг хийцгээе. А бид аль хэдийн 27-г 2/10 7 нэгж гэдгийг хэлсэн. Харин одоо 1-ийн оронд нь 1 биш 10-ыг авлаа. Тэгэхээр энэ нь 1-ийг илэрхийлээгүй байна. Харин 1 нь энд 10-ийн оронд байна. Энд бидэнд 1 10-т тэг нэгж байна. Эндээс бидэнд 10 гэдэг тоо бол энэ 1 10-ийн бүлэг юм. Эдгээрийг хамтдаа нэмэхэд юу гарах вэ? За одоо чи 1 2 3 10-т. Өөрөөр хэлбэл 3 10-т байна. Харин 1 2 3 4 5 6 7 нэгжтэй боллоо. 7 нэгж. Тэгэхээр анхаараарай. Энд 1-ийг нэмэх үед 1-ийн орон дээр 1 нэмэгдсэн. Харин энд 10-ыг буюу 1 10-ыг нэмэх үед 1-ийн орон өсөөгүй, харин 10-ийн орон өссөн байна.